2018 оны 6 дугаар сард Ховд аймагт зохион байгуулагдсан Алтай бидний нийтийн гэр олон улсын зохицуулах зөвлөлийн 15 дугаар хурлаар их Алтай бүс нутгийн эдийн засгийн зөвлөл байгуулах шийдвэрийг анх гаргасан байдаг. Тус шийдвэрийн дагуу энэ оны 10 дугаар сарын 11-ний өдөр Оросын холбооны улсын Алтай хязгаарын Белокурийнхаа хотод Алтай хязгаарын бүгд найрамдах улс, Дорнод Казахстан, бүгд найрамдах Хятад ард улсын Шинжаан уурын өөртөө засах орон болон Монгол улсын Ховд Баян Үлгийн аймгийн удирдлага төлөөллөд оролцсон их Алтай бүс нутгийн эдийн засгийн зөвлөлдөх уулзалт зөвлөгөөн боллоо. Зөвлөгөөнөөр их Алтай бүс нутгийн эдийн засгийн зөвлөлийг байгуулж, бүс нутаг хоорондын эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхийн тулд талууд хэрхэн хамтран ажиллах талаар санал солилцлоо. Их Алтай эдийн засгийг зохицуулах зөвлөл анх дугаар хурлаа хийж байна. Их Алтай бүс нутгийн эдийн засгийн зөвлөл нь бүс нутгийн худалдаа, эдийн засгийн салбарт үр дүнтэй хамтын ажиллагаа бий болгох замаар их Алтай бүс нутгийг цаашид хөгжүүлэх нөхцөлийг бүрдүүлэн ажиллах чиг үүрэг өгөхийг зөвлөл байгууллага юм а. Энэ удаагийн анх дахь зөвлөгөөнөөр талууд хамтран ажиллах боломжуудаа танилцуулж, зөвлөлийн үйл ажиллагааны үндсэн чиг үүрэг, журам бүтэц зохион байгуулалтыг баталлаа. Цаашид харилцан ашигтай хөрөнгө оруулалт хийж хамтран ажилласнаар их Алтайг тойрсон бүс нутгийн эдийн засгийг кластраар хөгжүүлэх боломж бүрдэж байгаа юм а. Уулзалт зөвлөгөөний үеэр Ховд аймгийн засаг дарга Дүгүржав аймаг орон нутгийнхаа хөгжлийн бодлого зорилт, ойрын хугацаанд хэрэгжүүлэх томоохон төсөл хөтөлбөрүүдийг танилцууллаа. Тэрээр Ховд аймгийн эдийн засгийн хувьд бие даасан аймаг болох зорилт дэвшүүлэн ажиллаж байгааг онцлоод хөгжлийн тэргүүлэх чиглэлүүдийг танилцуулж, бүс нутгийн худалдаа, эдийн засаг, нийгмийн салбарын хамтын ажиллагааг тогтмолжуулах харилцан ашигтай, үр дүнтэй, бодит хөрөнгө оруулалт хийж хамтран ажиллах хэд хэдэн саналуудыг уламжиллаа. Тодорхойлбол босоод эхлэхийн авто замын ашиглалтад логистикийн төв байгуулах, хилийн бомтуудын дамжин өнгөрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх, Ховд өрөмж, Баян Үлгийн Астана чиглэлийн олон улсын нислэгийн шугам нээж, тууштай ажилуулах зэрэг ажлуудад хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Мөн бүс нутгийн хэмжээнд аялал жуулчлал, боловсрол, эрүүл мэнд, хүнс хөдөө аж ахуй, мал аж ахуйн салбарт хамтран ажиллах боломжуудыг ч мөн танилцууллаа. Манай аймгийн хувьд эдийн засгийн хувьд бид бие даасан доктортой хөгжлийн хангасан ийм аймаг болохыг зорж байгаа. Тийм учраас бүс нутгийн хамтын ажиллагаа бол манай аймгийн хувьд чухлаа. Ялангуяа хөгжиж байгаа аймгийн хувьд бол бид нэр хөрс зэрэгэлдэх экспортын тулгуурласан хөгжингөө энэ муж улсуудтайгаа хамтарч ажилласнаар дотоодынхоо эдийн засгийг өсгөх ийм боломж нөхцөлийг бүрдүүлнэ. Ховд аймгийн Монгол улсын хэвтэй босоод эхлэхийн авто замын зангилаан дээр оршдог учраас үйлдвэр технологийн парк хөгжих бүрэн боломжтой гэж үзэж байгаа юм а. Тус уулзалт зөвлөгөөний үеэр оролцогч талууд их Алтай бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагааны үндсэн чиглэлүүдийн тухай санамж бичигт гарын үсэг зурсан юм а. Ийхүү бүс нутгийн хамтын ажиллагааг өргөжүүлж, хөрс зэрэгэлдэх хөгжингүй муж улсуудтай экспортод тулгуурласан худалдаа эдийн засаг, хүний хөгжилд тулгуурласан нийгмийн салбаруудын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлснээр бүс нутгийн эдийн засаг, нийгмийн тогтвортой харилцаа бий болж, Ховд аймаг эдийн засгаа өсгөх боломж бүрдэнэ гэж үзэж байгаа юм а.